Өнгөрсөн жил Өвөрхангай аймгийн зарим сумдуудад хур бороо өвс ногоо гандуу тааруу байсны улмаас болвол бэлчээрийн даац хэтэрсэн хадлан тижээлээ малчид тэр болгон төдийлөн сайн бэлдэж амжаагүй за ихэнх хадлан тижээлээ өвс тижээлээ бол гадны аймагуудаас бэлтгэсэн. За мөн Өвөрхангай аймгийн нийт сумдуудын хэмжээнд бол 1 сая гаруй мал бол гадны аймагуудад оторлож байна гэсэн мэдээллийг үзэгч та бүхэн яг одоо хүлээж авч үзсэн үү? Өвөрхангай аймгийн зүүн бүсийн сумдуудын хувьд урд урдын жилүүдийнхтэй харьцуулахад өвлжилтийн байдал нэлээд гөндрөх төлөвтэй байна. Нутгийн ихэнх хэсэг мал идэх хөвсгүй гандуу байсан юм. Сүүлийн 2-3 жилийн хугацаанд Өвөрхангай аймгийн хэмжээнд малчтад тулгарч байгаа асуудлууд нь хадлан тижээлийн бэлдээц бэлчээрийн даац хэтэрсэн, үлийн цагаан огтондоо тэмцэх, хур бороо орохгүй улмаас өвс ногооны гарц муу гэсэн бэрхшээлүүд гарч байсан. Харин энэ жилийн тухайд хадлан бэлдэх хэмжээнд малынхаа тижээлийг хадаж чадахгүй хүртлээр бэлчээрийн дороотолд орсон гэдгийг малчид хэлж байлаа. Ихэнх сумын малчид гадны аймгаас хадлангаа бэлдсэн байна. Энэ нэг талаараа холын аймгуудаас өвс тижээлээ базааж авах нь санхүүгийн хувьд нэлээдгүй зардал гарсан гэдгийг дурдж байсан. Мөн дийлэнх сумдын малчид гадны аймаг болох Архангай, Өвөрхангай, Төв аймгууд руу оторлож байна. Энэ жил урд жилийн бодволч юу жил жоохон хүндэл байна те. Цасл багаараасаа гэж бол байж л байна тий. Цас л орчуулдаг л хүндрэл асуудалтай болоод. Өвс тижээлийн хувьд бол гайгүй яг хоо зараал өвс тижээл авсан. За яг хоо тэгэл авсан тижээл мэжээлээ өгөөл тэгэл хаврал эртхэн шиг л оторлоо нүүдлэл эртхэн хийл гэж л бодоод байна шүү дээ тий. Энэ өвлжилтийн байдал бол нэлээд хүнд болж байна. Тэгээ одоохондоо бол цаг бол сайхан байна. Тэгээд гайгүй байгаа. Тийм учраас хавар болохоор одоо ер нь хэцүү болох гэдэг. Үдийн цагаан огт нь идэгцэн. Одоо бол нутаг орон бол ер нь горигол болж байна. Манай сумын одоо 90% нь бол одоо оторт явцсан. Тэгээ нутагт үлдсэн нэг зөөхөн улсад үлдсэн. Тэгээ одоо оторт очихлоор одоо тэгээд бэлчээрийн ашигласны татвар авна гэдэг бас нэг тийм асуудал байгаа. Ер нь ойрын 2-3 жил ер нь оторлж байна. Одоо дундгой урагшаагаан дундгой нутагт оторлж байна. Одоо өнөөдрийн байдлаар бол Төв аймаг болгоны нутагад манай сумынхчид их оторлж байгаа. Дундгойн одоо баян жаргалан Дорнговын айраг тэгээд тэрээд оторлж байна да. Одоо отор их явсан тэгээд одоо хүний гадаж хөөгдөд асар хүндэл байна л дээ. Тэгээд жоосуутай одоо хоорондоо эв найртай явах нь одоо зүйтэй юм байна. Отор хойд Өвөрхангай аймгийн тарахт зүүн буюу хойд сумдуудаас отор их орж ирсэн. Өвчлөлтийн байдал одоогоор бол гайгүй. Засхууд бол ахын бор сайхан л байна. Ер нь бол хавар тийшээ жоохон хүндрэх төлөвтэй л байна. Манай сумын хувьд бол цагаан байдал өөрөө жилдээ бол гайгүй. Гэхдээ өвөлдөө жооноос отор орж ирж отор нүүдлэхтэй өвөлдөө жоохон өвдөрдөл байна да. За энэ жилийн хувьд өвөлжилтийн байдал жоохон хүнд байна. Отор нүүдлэхтэй байна. Манай 8 сард орсон бороноос хойш ерөөсө бороо ороогүй. Одоогийн байдлаар 100 гаруй өрх отроор нөгөөд явсан. Төв аймаг, Булган, Хинти, Дорнговь, Өмнөговь гэх мэт аймагуд руу манай оторчид явсан байгаа. Одоо улс орон дээр мал тоолго эхлэгчтэй холбогдож бид бас отор улсуудаас тодорхой хэмжээгээр бөөн байгаа айлуудаар норж бас эргэж тойрох асуудал байгаа. Тойргоо сонгоцсон их хурлын гишүүний дэмжлэгтэйгээр одоо энэ цаг хүндэрсэн сумдуудад бол өнгөө өвс өгөх юм байна. Мөн тижээлийн 50% хөнгөлтөө үнээр ингэж өгч малчтаа дэмжгээр юм бодлого явагдаж байна. Аймаг орон нутагтай хамтраад. За үйлчлэлтийн хувьд бол ер нь манай аймаг нэлээд хүндрэлтэй байна. За нэг манай Өвөрхангай аймгийн 5 сая 600 мянган толгой бол бэлчээрийн толгой байдаг. За тэрнээс одоо нэг 2 сая орчим гаан бол одоо үндсэндээ 3.1 нь бол одоо огт нь өвлийн цагаан огт нь тархалтай байна. Тэгэхээр тэр огтны одоо тархалт ихтэйгээс одоо хамаарч бол одоо малчидын хувьд гадагшаагаа төрнүүд маш их байна. За өнгөрсөн одоо 100 намрын байдлаар бол манай өвд дээр 79 одоо 7 сая 300 мянган одоо толгой мал одоо зусаж намаржлаа гэсэн юм одоо тоо баримт байгаа. За энэ бол одоо нийт Монголын одоо мал сүргийн 10% болчиход байгаа байхгүй юу. За гэтэл одоогийн байдлаар нэг 3 сая 200 мянган толгой мал улсын хэмжээнд гадны аймагт оторлж байгаа юм билээ. Гэтэл манай аймгийнх нэг 1318 өрхий 795 мянган толгой мал одоо гадны аймагт оторлж байгаа. Тэгэхээр зэрэг нийт одоо гадна оторлж байгаа улсын хэмжээний одоо отор одоо малын бол 4.1 нь манай аймгийнх байгаа байхгүй. Тэгэхээр тэр хэмжээгээр бол одоо манай одоо оторчид малчдын хувьд бол энэ өвөл
одоо хавар бол нэлээд хүнд байна гэдэг нь бол энэ тооноос бол тодорхой хэмжээгээр харагдаж байгаа байх. Саяхан бол манай улсын их хурлын гишүүн одоо нэгэн гол хөдөлмөрийн сайжийн зэрэг сайдын зүгээс одоо зохион байгуулалт хийж одоо манай аймгийн отрыг одоо зөнхлөн хүлээж авч байгаа аймагуд болох одоо Төв аймаг, Булган аймаг, Харангай аймгийн юм бол одоо манай аймгийн удирдлагуудтай нийлж за дээр нь одоо холбогдох хамаарахад отрыг илгээж байгаа болон одоо хүлээн авч байгаа одоо сумдын удирдлагуудыг байлцуулаад 11 сарын 20 дээр бол тийм отор нөлөөтэй холбоотой уулзалт албан хэргийн одоо улс төв зохион байгуулсан байгаа. За тэн дээрээс бол ер нь отор хүлээн авч байгаа сумдуудын хувьд манай ангийн малчтыг одоо хөөж дуух за дотор төлбөр хураамж авах энэ асуудлыг бас хоёр талдаа харилцан зөвшөлдсөж тодорхой шийдлүүд хүрсэн. За энэний үр дүнд бол манай отор хийж байгаа малчтын хувьд ч гэсэн бас нэлээд сэтгэл санааны хувьд бас хараа тайвшрах юм байдалтай байна. За дээр нь бол бид нэр аймгаас одоо саяхан одоо сүүлийн одоо 10 хоногийн туршид гэхэд 5 ажлын хэсгийг одоо тэр зөнхлөн отор нүүдэлж байгаа тэр газрууд руу явуулж сумдуудтай одоо гэрээ байгуулж одоо нийгмийн үйлчлэгээний зардлыг тодорхой хэмжээгээр манай аймгаас бага хэмжээгээр одоо шийдэж за ингээд тухайн дотор үйлчлэж байгаа сумдынх нь одоо эмнэлгийн үйлчлэгээ, цагдаагийн одоо хуулийн үйлчлэгээ за тэгээд одоо боловсрол одоо зарим одоо сурагчдыг одоо тэр отор хүлээн авч байгаа сумын одоо сургуульд сургах гэрчлэн одоо чиглэлүүдээр гэрээ байгуулж ингэж ажилласан байгаа. За малчтын одоо үйлчлэлтийн хувьд бол бас Өвөрхангай одоо говийн сумдуудаас хамгийн одоо бас гайгүй одоо үйлчлэх боломжтой гэж одоо тооцоологдож байгаа сумдууд юм бол нэг. За манайх бол гадагшаан бол отор нүүдэл хийж явсан малчин өнөөгөр одоо маш цөөхөн байна. Гаднаас харин одоо отор нүүдэл хийж байгаа ийм асуудлууд бол нэг байна. Одоогийн байдлаар бол манай сумын нутагт гадны одоо отороор 15,000 орчим мал өвлжөхөөр ингээд ирээд байна. За энэс бол бид одоо ер нь бол анх намар одоо бид бол гаднаас одоо отор нүүдэл авахгүй гэдэг шаардлагыг тавьсан. Гэхдээ бол одоо бас үнэхээр одоо үйлчлэлт хүндрээд ингээд одоо зориод хүрээд ирж байгаа хүмүүсийг одоо бол бид одоо цаашаа гэхгүй одоо ингээд авч байна. Өнөөдрийн байдлаар 15,000 хүн одоо мал хүрсэн учраас бол энэс илүү одоо бас дахиж одоо нэмэх юм боломжгүй гэдэг зүйлийг л одоо бид ярьж байна. Гэхдээ одоо ихэнх нь бол манай Өвөрхангай аймгийн сумдын одоо отор нүүдэл одоо малчид байгаа учраас бид одоо бас боломж олцоогоороо ингээд аваад үйлчлүүлэхээр ингээд зэгж байна. Өвөрхангай аймагт энэ жил бас зуншлах нэлээд бас ороодсон. За хоёрдугаарт нийт одоо бэлчээрийн 80-аас одоо 90% нь бол бас огт нь одоо тархсан. Энээс шалтгаалаад одоо өвлжилт хаварч нэлээд одоо хүндрэх юм одоо төлөвтэй. Тийм учраас өвлжилтийн одоо бас бэлтгэл одоо ажил танилцж юм. За өмнө нь бол 11 сарын дундуур бас Өвөрхангай аймагт өвлжилт хүндрэх байгаа холбоотойгоор онцгой комиссийн шуурхай бүлгийг бас Өвөрхангай аймагт одоо ажиллуулж энэ одоо бүлгийн одоо гаргасан дүгнэлтийг одоо үндэслэж онцгой комиссийн шийдвэр гаргасан засгийн газар одоо бас тодорхой Өвөрхангай аймагт өвлжилт хүндэсний холбоотойгоор шийдвэр гаргаж өвсдөж хээлийн санхүүгийн одоо дэмжлэг одоо үзүүлэхээр бас энэ одоо ажлуудын хэрхэн одоо зохион байгуулж ажиллаж байна гэдэгтээ бас одоо танилцуулж явна. Ерөнхийдөө Өвөрхангай аймагт бол энэ жил өвлжилт хаварч нэлийн одоо хөндрөх төлөвтэй байна. Ялангуяа энэ зүүн талын болоод говийн одоо сумдуудад өвлжилт маш одоо хөндрөх төлөвтэй. Одоогийн байдлаар 1200 гаруй өрхийн сая одоо гаруй мал гадны аймаг одоо хотод аймаг сумд одоо оторлж байгаа гэсэн мэдээтэй байна. Маргаашнаас эхлээд бүх одоо сумдын дарганаар мал тоолгонд бол гарч байгаа. Сумдын удирдлагуудын мал тоолгонд явахдаа гадны аймагуудад дотор хийж байгаа одоо малчимтай бас орж эргэж одоо тойрох мэдээллийн сан одоо бүрдүүлж ирэх гэсэн ийм одоо тодорхой үүрэг өгөөд бол ажиллаж байна. За сая засгийн газраас бол Өвөрхангай аймагт өвлжилт хүндэсний холбоотой 700 тонн өвс үнэгүй олгох 600 тонн дэжээлийг бас 50% хямдралт үнээр одоо олгохоор бас энэ ажлыг бас шуурхай одоо зохион байгуул яг одоо тэр өвс дэжээл хэрэгтэй байгаа иргэдэд нь шуурхай хөрөх юм дарга хэмжээ авахыг бас өөрөг чиглэлөж ажиллаж байна. Хоёрдугаар отрын бүс нутагт одоо явж байгаа иргэдэд энэ эрүүл мэндийн болоод мал эмнэлгийн одоо үйлчлэгээг бас хүрэх асуудал чухал байна. Хоёр дахь асуудал нь оторч явж байгаа малчтууд төлшний одоо асуудал маш одоо хөндөө. Тийм учраас бол аймаг сумын одоо удирдлагуудад бас өөрөг чиглэл одоо өгч отороор явж байгаа малчтаа эргэж тойрох ялангуяа эрүүл мэндийн одоо үйлчлэгээ үзүүл мал эмнэлгийн одоо үйлчлэгээ үзүүлэх мөн бас цагдаагийн байгууллагын бас эргүүл хамгаалалт одоо явуулах цааш шаардлагууд бол байна. Отрын бүс яваа малчтаа бас өвсдөж хээлийн хөргөх дээр нь одоо бас төлөө төлшний бас хомсдолтой байгаа учраас төлөө төлш одоо хөрөх одоо асуудлыг зохион байгуулсан юм бас чиглэл өгч. За манай Өвөрхангай аймаг өөрөө бас орон нутгийн өмчөд
нүүрсний Баянтайгийн одоо нүүрсний урхатай аймаг. Тийм учраас бол энэ Баянтайгийн нүүрсний урхаанаас бас тодорхой хэмжээгээр бас хямдруулсан одоо үнэтэйгээр малч отрын бүс нутагт доторлж яваа малчтад тэгээ нүүрсний одоо бас хангамж одоо бас хүргэх ийм одоо бас ажлыг зохион байгуулахад бас ярьж байна. Ер нь бол Өвөрхангай аймагаас тодорхой аймгийн засварын орлогчоор одоо ахлуулсан 4 байнгын одоо штаб бол отрын бүс нутгууд бол ажиллаж байгаа гэсэн ийм одоо мэдээлэл бол биднэрт өгч байгаа. Цаашдаа одоо энэ отрын бүс нутгийн штабыг бас тогтмол одоо ажиллуулах ийм одоо заашгүй шаардлагатай арга хэмжээ авч гэж ажилласан. Ер нь бол Өвөрхангай аймагт өвлжилт хүндэр төлөвтэй байгаа учраас эх оны төсөвдөр энэ өвлжилт хавржилтыг давах зорилгоор 1 тэрбум төгрөгийн төсвийг бас улсын төсөвтөд тусгаж батлуулсан гэдэг энэ одоо зардлаар нь малчдын өвөл хавржилтыг хүндрэл хохирол одоо багтаа даван туулахад нь шаардлагатай байгаа арга хэмжээг нь одоо зохион байгуулах малчтад яг хэрэгтэй бас хэрэгтэй байгаа эзэнд нь одоо шуурхаа хөрөх одоо ийм арга хэмжээ зохион байгуулах гэсэн нэлийн үр жиглэл өгч байна. За малчдтай уулзж явахдаа бол бас гадны аймагт дотор явж байгаа малчдыг бас хөөж одоо тух хууль бус одоо бэлчээрийн бол малын хөлийн татвар одоо нэх одоо ийм асуудал бас төгөөмөл байгаа юм. Яг хөө тэр онцгой комиссийн өргөдгсөн хурал Булган аймгийн аршин цомт хийсний дараагаар бол энэ одоо асуу нэлийн бол суларсан байна. Гэхдээ бас багсаг одоо бас ийм асуудал гараад байна гэдэг сая 900 сумын иргэдийн хийсэн уулзалтан дээр ч гэсэн одоо малчид бол ярьж байна. Тийм учраас цаашаа одоо энэ сумын одоо удирдлагууд энэ оторч явсан малчтайгаа нэг өршлөн уулзах тухайн отрыг одоо хүлээж авч сумынхаа засаг даргын газартаа бас гэрээ одоо байгуулж тодорхой бас харилцсан үүрэг хүлээсэн асуудлыг одоо шийдэх талаар шуурхаа одоо ажил зохион болсон. Ийм одоо үр чиглэлүүд бол ажиллаж байна. Яг нэг үеийн бодвол одоо бас отрын малчдыг хөөж одоо тух хууль ус одоо татвар хураамж нэх нь бол нэлээд одоо суларсан. За ямар ч байсан одоо малчид гадны нутагт дотор хийж яваач гэсэн бас сэтгэл санаа одоо бас тайван одоо байх юм нөхцөл боломж бүрдсэн гэсэн ийм одоо асуудлууд их ярьж байна. За гадны аймагт дотор хийхээс гадна бас Өвөрхангай аймаг дотроо бас одоо маш хэмжээний отор одоо хийж. Сая одоо бид нар богд төвөрг суманд бол ажиллаад бол буцаж явна. Богд сум төвөрг суманд гэтэл бол энэ Хайрхантлаан, Зүүн Баяулаа, Сант Баянгол гэдэг одоо энэ олон сумдын одоо мал одоо бас төвөрг богд сумд бас отор хийж байгаа. Тийм учраас бол бас энэ гадны аймагт отор явж байгаа малчтаас гадна аймаг дотор бас отор хийж байгаа малчтад одоо бас дэмжлэг туслалцаа үзүүлэх ийм дарга хэмжээг ч гэсэн маш уурхай авч зохион байгуулах ийм одоо чиглэлийг бол өгөөд бол ажиллаж байна. Улсын хэмжээнд хэд хэдэн аймагт өвлжилт хүндэрч байгаагийн нэг нь Өвөрхангай аймаг юм. Өвөрхангай аймгийн Богд, Баянгол, Сант, Баян өндөр 9 зүйлөв бүр цумдын өвлжилтийн байдалтай хөдөлмөр нийгэм хамгааллын сайд чин зориг танилцаж, малчид иргэдтэйгээ байнгын эрг холбоотойгоор ажиллаж, малчдынхаа санаа бодлыг сонсож, аймаг сумдын удирдлагуудад байнгын чиг үүргийг өгч байлаа. Зарим сумдад энэ зүүн ганцудаа бороо орсон байх жишээтэй. Үүнээс үүдэн өвснөгөө тааруулгаж өвлжилт хүндэрч байна. Ер нь сүүлийн одоо жилүүдийн төлөвөөс харахад бол өвөлдөө бол гайгүй орчод байгаа шүү дээ. Ер нь хавар маш их урт, хавсарга ихтэй. Одоо юу ургамалжилт байхгүй. Ер нь одоо дэлхийн одоо цаг үүр байна. Монгол улсын цаг үүрийн сүүлийн үеийн шинжлэх ухааны үндэслэлтэй өгч байгаа мэдээллүүд бол ургамлын нөмрөг маань одоо нөмрөгжилт бол улам л одоо багасаад ингээд ургамлын төрөлжилт багасаад ахаар нөгөөх нь үрийн цацаж амжихгүй одоо бороо ороод ч орсонтой холбогдвол ямар ч одоо ургамалжилтын насжилт явагдахгүй байгаагаас л ургамлын одоо нөмрөг багасаад байна л гэдгийг л бас ойлгох хэрэгтэй гэдгийг хэлэх байна. Малчдын хувьд хамгийн одоо үүсч байгаа нь өөрсдийн одоо бас өөрсдийнхөө одоо бас боломж олцоогоор хөгжөөлийн одоо үүсгэжлийн нөөц бүрдүүлэх асуудал бас төдийлөн одоо хангалттай биш байдаг. За сум орнууд бол төсөв зардлын хэмжээнд л одоо асуудлаа шийдэж явдаг. Үнэхээр одоо хүндэрсэн үед бол тэрийг одоо бас тодорхой хэмжээний бас айл өрхөдөө өгөх, цөөн малтай айлуудаасаа эхэлж өгөх ийм одоо бодлого чиглэл одоо барьж ажилладаг. Малчдын хувьд бол бас өөрсдөө одоо хариуцлага ухамсарлаж нэгэнт одоо юу гэдэг мас өрг бол одоо тэдний өөрсдийн өмч учраас энэ чиглэл дээр бас үүсгэж бэлдэж хамтран одоо бид нартай хариуцлага хамтран одоо үүрж тийм ээ өвөлдөө орж хавраа одоо хаврыг давах ийм одоо итгэж шармалтай байхыг л одоо бид өөрөж бодлож хийж ажиллаж байна. Малчид үлийн цагаан огтонтой нилээдгүй тэмцэж байгаа ч үр дүн нь сайнгүй байсаар байна гэдгээ яриандаа дурдж байсан. Иргэд үлийн цагаан огтны устгалыг хийхдээ цаг хугацаа болон хийж буй арга зөв тогтоох шаардлагатай байгааг анхаарч үр дүнтэй явсдаж чадвал хадлан тижээлээ өөрийн нутгаасаа бэлтгэж отроор гадны аймаг руу явах шаардлага болно хэмээн онцолж байсан юм а. Ихэнх сумдын 90% нь огтонд идэгдсэн. Өнгөрсөн хавар сумын хэмжээнд 4,000 гад бактериатай будаагаар устгал хийсэн ч хугацаа оройтсноос тодорхой үр дүнд хүрч чадаагүй байна.
9 зүйлд бэлчээрийн даац хэтэрснээс ихэнх тохиолдолд гадны аймагуудаас өвс тижээлээ бэлтгэн өөр аймаг сумын нутагт олноороо өвлжж байгаа. Тиймээс өвөл хаврыг хохирол багтаа даван туулахад малчтад дэмжлэг үзүүлэхэд илүүтэй анхаарч ажиллахыг уулзалтын үеэр хэллээ. Иргэдийн зүгээс авиа химийн аргыг ашиглаж үлийн цагаан охтныг устгах нь хамгийн зөв гаргалгаа гэдэг дээр санал нэгдэж байгаагаа хэлсэн. Үлийн цагааныг зохистой хэмжээнд нь барьж чадвал өвс арвигийн хэмжээгээр хураан авч малын тижээлийн тал дээр гадны аймагуудаас хадлан тижээл бэлтгэх шаардлагагүй гэж үзсэн байна. Одоо энэ охтны өршиг олондоо ингэж одоо бэлчээрийн сүйтгэхээс одоо отор нүүдэлх явж байна. Тэгээ одоо хадлан тижээл одоо гар аргын адууныхаа харамууд тийм юугаар зүгээр бэлтгэж явсан. Тэгээ одоо үлдсэн юу гэсэн нь одоо тэгээд манай энэ тусгасаар цаасаараа тэгээд хойж урагшаа нүүгээр байж. Тэгээ одоо голны охтны устгал хэлхий. Малч бидний хэсэг дэмжээ тал үрээсээ дэмжиж одоо охтоо тусгаар хэмжээ авах гол шаардлага. 4 сар гэж гараад 3 сарын дундуур 2-3 сар ихээр тэр охтныхоо юу устгалыг малч бид нар үлдсэн мэдрэлтэй дэмжиж явуулдаг гэж байна. Дор үрдэл ярьдаг бид нэр одоо талаасаа яг манайхын намлууд дор үрдэл усан хийсэн охтны гоёмд хамжид талаас тэгээс үдээ засаараад яаж чадаагүй. Одоо тэгэл амжид охтны өршиг олондоо гэдэг энэ жид харагдаж байна. Үлийн цагаан охт бол маш их хэмжээгээр нэрвэгдсэн. Одоо үлийн цагаан охт нь бол гамшигын хэмжээд хүрсэн. Зүгээр нэг далхталтууд биш. Тэгэхээр энийг одоо хаанаас шатараалсан одоо арга хэмжээндээ авахгүй бол одоо дээрээс одоо хуваарлж байгаа мөнгө бол хэсэгхэн газарт одоо үйлчлээд нэлэнхүйд нь үйлчлж чадахгүй байгаа учраас үр дүнд хүрэхгүй байна. Тэгэхээр бид нэр одоо энэ гамшигын хэмжээнд ирсэн энэ амьтантай хэрхэн тэмцэж бэлчээрээ хамгаалах уу? Мачтаа яаж тавтай тухтай байхгүй уу? Энийг бол нэдэд өргөн хэмжээгээр асуудлыг өргөн цар хүрээтэйгээр харж томруулан харж одоо энэ арга хэмжээг зохион байгуулахгүй бол хойтон дахиад ийм байх ийм аюулд нэрвэгдээд байна. Ер нь сүүлийн 2-3 жил дараа л ийм хүндрэлд орж байна. Энд чинь ганцхан байгаль цагаагаар одоо зуншлаг гороодсонтой холбоотой хэдий ч бас энэ үлийн цагаан охинтой бол салшгүй холбоотой. Тийм учраас энийг бол одоо охтны асуудлыг бол одоо тэмцэх тал дээр хаана одоо анхаарч ажиллах, дөрвтэй арга хэмжээ авч ажиллахгүй болохгүй байна гэдэг л бидний өмнө одоо тулгараад байна. Нэг талаас бол 100 сая төгрөг бол яг тэр газар талбайтайгаа харьцуулах юм бол бас харьцангуй бага мөнгө болчиход байгаа. За ихтэй бол үгдээ төсөвдөр тэр хэмжээний одоо энэ зорилттой мөнгө орж ирдэг бол бас баггүй мөнгө л дээ. Яагаад гэж хэлж байгаа нөхөр зэрэг одоо энгийн механик арга одоо малчаад одоо иргэд хүмүүсийн гараар одоо утах болоо тэр хөөёг нь авах одоо ус суудах гэрчлийн аргуудаар бол хийж байгаа байхгүй. 100 сая төгрөгөөр манай 40 мянган талбайд тусгал хийх гэсэн юм доо зорилтоор бол хөдөөж байгаа юм төсөв өрөөсөл да намар. Тий. За тэгээд хүний хүчээр ингээ хийгээ явахд бол үнэхээр тодорхой хийсэн газартаа бол одоо хөөёг нь аваад ингээ устгал хийгээд үрдүн гарчих мөртлөө тэр нөгөө нөлөөлөх гэдэг юм уу одоо хамарж байгаа хүрээний хувьд бол харьцангуй бага. Тэгээ хүний хүч бол одоо хангалттай хэмжээнд л үрж чадахгүй мэн гэдэг нь бол тодорхой байгаа. Тийм учраас бид нар одоо дараагийн одоо арга болох тэр авиа химийн аргыг одоо хийж өгөөж улсын засгийн газар өдөөж байгаа юм тавьдаг. За тэр нь бас техникийн болоод бусад янз бүрийн шалтгаанаар бол бас боломжгүй гэж үздэг юм байна лээ. За тэгэхээр зэрэг одоо бол хамгийн үр дүнтэй одоо далаацтай тархад сайтай тийм арга нь бол одоо ерөөсөө тэр бактери жусан будааг одоо цацах энэ арга юм байна гэсэн юм байдалтай. За үүнд бол бид нар бас тодорхой хэмжээний хөрөнгө төлөвлөж одоо ирэх одоо хаврын ихэн дээрээ магтааж хийя гэсэн юм байдалтай байна. Ер нь бол өвлжит одоо хүндэрч байгаагийн бас нэг хүчин зүйл нь өвлийн цагаан охт нь Өвөрхангай аймгийн нутагт төсөв маш их хэмжээгээр тархсантай бол холбоотой. За ер нь өвлийн цагаан охт нь тал хэсгээр юм шиг ер нь бас одоо уулаадаа ч гэсэн бас өвлийн цагаан охтноос гарсан тархсан юм одоо байдлууд бол байна. Ер нь өвлийн цагаан охт нь ч юм бол нөгөө хөөёгөн зөөхтэй юм бол тэр шин ногоо үсэг чинь үндсээр нь таслаад ингээд үлийндээ хураачдаг. Нэг одоо үлийнээс ухаад үзэхлээр шууд одоо өвс одоо гарч ийм асуудлууд байна. Тийм учраас бол энэ өвжилт одоо хүндрэл бэлчээрийн одоо даас талхахлахад бол маш одоо хортой нөлөө үзүүлж. Тийм учраас бол засгийн газар даасаас өвжилтийн мэдлэг хангахтай холбоотой яригдсан бактери жусан буудааг энэ жил бас нэг хөрөнгө санхүүнд дутагдaltaй байна. Тендер зарлана гэж байгаа 5 сар ихэр өгсөн юм. Энэ бол нөгөө ногоо гарцсан хойно гарахлаар бол тэр бактери жусан буудааг иддэг юм гэсэн асуулт маш их одоо төвөнд яригдж байгаа. Тийм учраас энэ бактери жусан буудааг 3 сарын сүүл 4 сарын ихээр одоо аймагуудад олгож нэлийн одоо ногтон устгалыг бол нэг компаничлсан компаниуд ажил зохион бус ийм үр шиглэл өгсөн. За ер нь бол зөвхөн авиа химийн аргаар
устгал зохион байгуул явсан юм. Ер нь хүний хүчээр энэ том одоо талбайтай газар нутагт чинь гараар одоо хүний хүчээр энэ бактерижуулсан бодоо тараагаад огтон устгах нь үр дүн муутай байна гэсэн зүйл нэлээд ярьж байгаа. Засгийн газар дээр ч гэсэн би бас энэ салыг ярьсан. Тэгээд өдөөж сайд байгаль орчны сайд ярьж байгаагаар бол авиа хэмнэн аргаар явуулах тийм онгоц техник нисдэг одоо тэр техник хүч нь бол бас манайд бол одоо бэлэн биш байна. За нөгөө талаас нь бас охтныг устгасан ч гэсэн зүй зохистой хэмжээнд нь одоо устгах гэсэн бас тийм одоо олон улсын байгууллагуудын конвенц одоо байдаг, олон улсын байгууллагуудын бас тийм шаардлага байдаг. Тийм учраас бас авиа хэмнэн аргаар устгах юм бол бас одоо үе олноор нь устгасан юм одоо асуудал болно гэдэг асуудал бас ярьж байгаа. Тэгэхээр ингээд одоо ямар ч бас эх жилээс бол 3 сарын сүүл 4 сарын эхлэх юмнаар бактерижуулсан бодаага эрт одоо тараас ногоо амсгаас өмнө ямар ч байсан компаниуд ажиллаж байгаа бактерижуулсан бодаага тараа гэсэн ийм одоо чиглэл засгийн газраас өгсөн ийм одоо чиглэлээр орон нутгийн удирдлагууд бэлтгэлээ одоо хангаж ажиллаж байгаа. Ер нь бол хөдөө аж ахуйн яамнаас энэ бактерижуулсан бодааг нь 3 сарын сүүлд яг аймаг орон нутагт нь олгосон одоо байх ийм одоо өөр хүлээлт бол ажиллаж байна.